Тайваны Тайпэй хотын төвд байрлах эгчүүд Нираанаар зориулсан нэгэн сувлыг та бүхэн яг одоо харж байна. Энэхүү сувлалт мэрэгжлийн сувлагч нар 24 цагаар жижигүрлэн ажилладаг, дээд давхарт Нираа хүүхдүүдийн өрөө байрладаг. Харин ээж нар ганцаараа нэг өрөөнд амардаг бөгөөд хүссэн цагт нь хүүхдийг нь өрөөнд нь авчирдаг байна. Дөнгөж амарчод байгаа эгчүүдэд тамирт хийхээ оруулах хэдтийн уламжлалт тоолоор үйлчилдэг. Тайван эмэгтэйчүүд ийм төрлийн сувлалт төрсний дараа хамгийн чухал гам барих ёстой нэг сарын хугацаанд амарч сувлуулдаг байна. Хэдтийн уламжлал ёсоор амарсан эмэгтэй хүн бүтэн нэг сарын хугацаанд хоол хийх гэрийн ажилд оролцох тэр бүхэл өрөөнөөсөө гарахыгч хориглож хатуу гам байруулдаг байна. Ву Чангрон Лантан нэртэй тасаг зэрэглэлийн амарл сувлалт амарсныхаа дараа иржээ. Өдгөө тэрээр жакузитай хавтгай дэлгэцтэй том зурагттай тогтохтой өрөөнд биеэ сувлуулан амарч байгаа. 有没有乖乖的？有有有，很乖。对呀，他洗澡时候很舒服。After I deliver my baby. 비후때 트루룽고텔 인더슨 이래드 바락 2-7 хонжойна. Энд би маш тогтоо сайхан амарч байгаа. Манай гэр бүлийнхэн маш завгүй хүмүүс байдаг болохоор амарцсны минь дараа намайг асар цовлох хүн байхгүй юм. Тиймээс энд ирэхийг санал болгосон юм. Тэгээд чин тэмдэглэлийн сувлагчид ажилладаг болохоор хамгийн тохиромжтой газар гэж би бодож байгаа. We don't have enough time to take care of me. So like Уламжлалын дагуу бол төрсний дараа гэртээ гэрийнхэн нэгхээ тусламжтайгаар тэнхэрдэг. Ихэвчлэн хадам ээж нь шин төрсөн их хүүхдийг асар цовлох үүргийг хүлээдэг байжээ. Харин орчин үеийн ээжүүд төрсний дараах мэрэгжлийн асаргааны төвд сувллын газруудад хандахыг гэлөөд өцөх болсон. Ийм сувлал амралтын газрууд ч Тайван даяар өргөн дэлгэрч байгаа. Зарим төвүүд бараг 5 өдөртөө зочд буудал шиг болсон байдаг байна. Клаудиа Пинк Тайваны хамгийн үнэтэй Селеброн нэртэй сувллын газарт хэвтэж байгаа. Төрсний дараа сайтар гам барих хэрэгтэй байдгаа жишээлбэл толгоогоо угааж болохгүй, удаан хугацаагаар алхаж зогсож болохгүй, аль болох хөвтөж байх хэрэгтэй гэдэг юм. Гэхдээ би л хувьдаа иймэрхүү уламжлалуудад төдийлөн итгэдэггүй. Ер нь хүн хүнээсээ л болнах гэж боддог. Харин төрсний дараах нэг сард хамгийн гол нь сайн амархан чухал гэж би боддог юм. Пенгийн насныхны хувьд гэрээсээ огт гаралгүй нэг сар болж гам барьна гэдэг бараг боломжгүй гэн. Тиймээс эхчүүд Нираа сувлын газрыг сонгосон байна. Пенг хоног нь 650 Америк долларын үнэтэй өрөөнд нэг сарын хугацаанд амарч байгаа юм. For the young generation like my generation. Залуу үеийнхэн жишээлбэл миний үеийнхний хувьд энэ хэмжээний мөнгийг төлөөд амарч сувлуулна гэж байж болох зүйл. Ер нь орчин үеийн эмэгтэйчүүд илүү бие даасан болсон шүү дээ. Хуучин цаг шиг байхаа болсон. Эхчүүд Нираан асаргааны сувллын Селеброн төв 5 өдөртөө зочд буудал шиг үйлчлэгээтэй гэж захирал нь хэлж байна. Тус төв нь хэдтийн уламжлалт эмчилгээнээс гадна спа, массажтай, мөн гадна чирэгжүүлэх дасгалын талбайтай юм. Ижил төстэй үйл ажиллагаа явуулдаг сувлал амралтуудаас манай ялгарах гол онцлог бол орчин нь л доо. Манай төв шиг байгалийн үзэсгэлэн бүрдсэн газарт байрладаг сувллын газар тийм ч олон биш шүү. Өөр нэгэн онцлог бол манайх мэрэгжлийн сувлагч нартай. Ялангуяа Нираа хүүхэд асарч сувлсан 30 гаруй жилийн туршлагатай сувлагч нар манайд ажилладаг юм. Эдгээр сувлагч нар эхчүүд Нираан асаргаа сувлгааг харуцаа ажилладаг. Гэсэн хэдий ч Тайваны бүх ээжүүд тасаг зэрэглэлийн ийм сувлийн газарт амарчсныхаа дараа амардаггүй юм. Эмилия Чанг төрсний дараах гамаа гэртээ барьж байгаа ч Нираа хүүхдээ мэрэгжлийн асрагчаар асруулж байгаа юм. Би амарчсныхаа дараа эхчүүд Нираан сувлэлийн амралтын газарт амрая гэж бодож үзсэн л дээ. Гэхдээ нөхөр маань ажлаа тараад хүүхэд бит хоёрыг иргэн гэртээ харна гэд явдал чирэгдэл болох юм шиг санагдаад байсан юм. Тиймээс би гэртээ үлдэхэр шийдсэн. Тэгээд ч гэртээ байх нь илүү тухтай санагдаж байгаа. Гэхдээ би Нираа хүүхэд асрагч хөлсөлсөн л дөө. Дөнгөж амарсан эхчүүд хатуу гам барьдаг нь хиттуудын хэдэн мянган жилийн уламжлал юм. Өдгөө дэлхийн өнцөг болон бүр дахь хятад үндэстэн эмэгтэйчүүд энэ уламжлалыг дагаж мөрцөр байгаа.